Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол судлыг хөгжүүлэх талаар авч хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг улсын хурлын гишүүн миний бие улсын хурлын тухай хувьд заасан бүрийн эрхийн дагуу өргөн барьж байгаа үлээ. Энэхүү тогтоолын зорилго нь Монгол улсын түүх, зан заншил, уламжил, хөгжлийн чиг хандлах, шинжлэх ухаан, боловсрол, соёл, урлаг зэрэг олон салбарыг гадаадын улс оронд танилцуулахад чиглэсэн үйл ажиллагаа эрхэлж байгаа. Байгууллага холбоод эрдэмтэн судлаачдыг нэгтгэн нэгдсэн зохион байгуулалтанд оруулж төрийн бодлого, эдийн засгийн тусалцаа дэмжлэгтэйгээр Монгол судлалыг хөгжүүлэхэд чиглэнэ. Монгол судлалын олон салбар ухааныг хэрэг шүүжүүлэх нь зөвхөн судалгаа шинжилгээний асуудал төдийгүй Монгол улсын гадаад нэр хүнд улс гүрний тусгаар тогтнолын баталгаатай шууд холбоотой асуудал билээ. Сүүлийн 10 жилийн хугацаанд үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс Монгол судлалыг хөгжүүлэх талаар 2 удаагийн зөвлөмж гаргаснаас гадна улсын хурлын 2010 онд батлсан Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтад үндэсний түүх, хэл, соёл, өв, уламжлал, зан заншлаа хадгалж хамгаалж хөгжүүлэх нь Монгол үндэстэн оршин тогтнохын үндэс амин чухал дархлаа мөн гэж тодорхойлоод цааш нь Монголын түүх, хэл, соёл, шашин, зан заншлыг хамгаалах, хөгжүүлэх, судлах ажлыг төр ивэлд авч дэлхийн Монгол судлалын төвийг Улаанбаатарт байгуулж Монголч эрдэмтдийг судалгааны ажлуудад татан оролцуулна гэж заасан. Үндэсний аюулгүй байдлын зөвлөөс гаргасан удаа дараагийн зөвлөмжийн дагуу Монгол судлалын олон салбарыг төрийн ивэлдор эрчимтэй хөгжүүлж олон улсын Монгол судлалын үйл ажиллагаанд өөрийн оролцоо хийгээд үр нөлөөг нэмэгдүүлэх гадаад дотоодын Монгол судлаачдын шин залуу халааг бэлтгэх тогтолцоог бүрдүүлэх зорилгоор цаашид Монгол судлалын үндэсний актийн байгуулах нь зүйтэй байна. Ингэснээр Монгол улс олон улсын Монгол судлалын гол төвөнд байх бодит боломж нэмэгдэх төдийгүй үндэсний хэл, соёлын дархлаа бэхжиж манай улсын гадаад сурчилгаа олон улсын хэмжээнд өснө нэмэгдэх нэгэн үндэс болно гэж үзэж байна. Монгол судлалын талаар судалгаа сургалтыг шинжлэх ухааны түүхийн хүрээлэн, философи, социологийн эрх зүйн хүрээлэн гэсэн эрдэм шинжилгээний байгууллагад мөн Монгол улсын их сургуулийн нийгмийн ухааны сургууль, Монгол улсын их сургуулийн багшийн их сургуулийн түүх нийгэм ухааны сургууль, бусад янз бүрийн хувийн хэвшлийн ихтэй сургуулиудын нийгмийн ухааны салбарууд, түүнчлэн олон улсын Монгол судлалын холбоо, нүүдлийн соёл иргэншил судлалын олон улсын хүрээлэн гэх мэт төрийн бус байгууллагууд зохион байгуулж ажиллаж байна. Иймд уг тогтоолын төсөлд Монгол судлалын талаар судлалын үйл ажиллагаа эрхэлж байгаа хүрээлэнгүүдийг нэгтгэн Монгол судлалын үндэсний актийн байгуулахаар уг актийн нь Монгол судлалыг хөгжүүлэх талаар төрөөс баримтлж байгаа бодлого зорилтыг олон нийтэд хүргэх тухайн чиглэлээр судалгаа хийж байгаа залуу судлаачдыг дэмжих, үе шаттайгаар бэлтгэх, сургалтын хөтөлбөр боловсруулж хэрэгжүүлэх мөн олон улсын эрдэм шинжилгээний хурлыг өөрийн орон тогтоосон хугацаанд зохион байгуулах, хэлийн чандад таниулах, сурталчлах зэрэг үйл ажиллагааг өргөн хүрээнд хэрэгжүүлж байхаар тусглаа. Тогтоолын төслийг танилцуулж дууслаа. Та бүхэн дээр хэлцэж өгнө үү? Нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээний байнгын